За сайн байцгаана уу манайхаа шинэ блогдо тавтай морил. За өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр болж байна. За тэгээд бүх эмэгтэйчүүдтэй зориулаад Инкунес блог маань аяллахаа жижигэн хэсгийг Get Ready With Me гэдэг блог ингээд яндлаад YouTube дээр өнөөдөр одоо ингээд яг хийх гэж байна. За тэгээд тэрнээс өмнө та нартай нэг гоё баяртай мэдээ дуулгах гээд тэрний үе гэхээр би хамгийн анхныхаа бивэйг зарлж байгаа. За тэгээд Instagram хуудсан дээр ер нь бол зарласан байгаа. Та бүхэн минь Instagram хуудсаар ороод шалгаад үзээрэй. За энэ бивэйд маань болохоор ер нь бол Монголоор 700 сая төгрөгийн үнэтэй тэнцэх зин бэлэг байгаа. Тэгээд яаж оролцох вэ гэхээр Instagram хуудс руу маань ороод тэгээд би болохоор ингэ зураг тавьсан байгаа. За энэ дээр бүгд дээрээ 3 найзаа комент хэсэгт нь меншн хийгээд за миний Instagram хуудсыг бас дагах хэвээрээ мөн сторийн дээрээ намайг меншн хийгээд тавиараа. Тэгээд яллагчаа хамгийн азтай хүний 3 сарын 18-ны өдөр тодруулах болно. Тэгээд Монголоос ч оролцож болно, Австралиас ч оролцож болно, ер нь ханаас ч оролцож болно. Яллагч асан хүмүүдээ бэлгийн бол явуулах байгаа. Тэгээд бүгдээрээ идэвхтэй оролцоогоороо. Тэгээд бас өнөөдрийн миний эдитсэн блогтой гоё хамтдаа байцгаагаараа. Тэгээд намайг дэмждэг бүх үзэгчлэнтэй сайхан эмэгтэйчүүд, ээжүүд, октод та бүгдэнд нь баярын мэнд хүргэе. За би одоо нүрэ бүтгэцэн. Тэгээд бид нар гарч бэкфаст байдгийн бүгдөө бусаад ямж байсан нүрэ байгаа. Нүрэд нүрэндээ гарсан нэрээ бол бүтгэцэн байгаа. Тэгээд клипс крапаар оруулан бодгож байгаа. Тэгээс бэлэн болцгоо. Би ингээд бодгоноо ийм гоё хөөх аймаг юм кошлокон хийцаа. Миний нэр ингээд бичгтэй. Манай пүүгээгч KDE гэс тим одоо өөрийнх нь нэрийн кастомайз хийдэг тим компанид ажилтэй. Тэгээд амар гоё цүнх утасны кейс гэдэг бүх юмнуудын ирээ бичлэг өөрийнхоороо хийж болох гэдэг нь надад юм гоо кошлогийн бэлгэн багсаа. Ам бүхэн дандаа гоё гоё юм бод бэлгэн дэгт юм одоо айлхаа бүгэжтэй. За би тэгээд тос болохоор юм диорийн бас юм диорис нөгс юм нарны тос юм хэлдэг. Би болохоор амар гоё цацтай өнгөний бас амар гоё 50% магнаас хамгаалж байдаг. За дараа нь болохоор юм праймер болохоор бас юм диорийн ер нь бол миний бүх юмнууд тэгэхээр яг их хэрэгтэй. Тэгээд бүгд яг бүх юмтай амар гоё. Туртаа гоё. Энэ болохоор Dream Skin гэдэг. Энэ праймер бүр амар гоё. Яг ер нь бол яг зориулсан бол праймер биш л тэгээд праймераар хэрглэж болдог. Анти эйжинг тэнгууд одоо ямар нэгэн нөхцөл биднэртэй хүмүүс байвал усны нөхцөлтийн үр нь бол амар сайн ашиглаж өгдөг. Ер нь бол нэг skin нүрний тосол гэсэн үгтэй праймер гэдэг зориултаа бэлдэг. Арсыг гоё юм. Клоу болгох цагт болдог. За тийм фаундейшнийг хийх шаардлага би. Хүүхдүүд ямар фаундейшн юм хийж байгаа. Тэгэхээр энэ Dior-ийн Prestige гэсэн фаундейшн хэрэглэж байгаа. Энэ болохоор анти-эйжинг фаундейшн гэхгүй таггүй. Дотроо болохоор бас нарны хамгаалалттай. Тэгээд өөг бас аюу гоё сайн дарддаг. Тэр нь бол бас охид бүсгүүчүүд нь гэсэн нүүрний будаг хэрэгслэе сонгохдоо яг найрлаганд нь юу орж байгааг гэдгийг сайн харж судалж байгаа сонгож байгаагаараа энэ Dior-ийн бүх бүтээгдэхүүнүүд болохоор ер нь бол 90 хамгийн доод нь 92% одоо яг химийн химийн найрлаггүй гэдэг нь шүү дээ тийм natural ingredients-ээр хийгдсэн хим бүтээгдэхүүнүүд гэдэг баггүй юу. Одоо би энэ foundation хэрэглэж байгаа гэхдээ өмнө ингээд нэг наарсын ямар нэг одоо яг ямар дотор найрлага нь мэдэгдэхгүй тийм фаундейшн хэрэглэж байгаагаа мэдэхгүй өө сайн дарддаг гэж ингээд хэрэглээд эцэг бас арьсаа айгүй муухай болгоо тийм дэмтэйгээд одоо энэ Dior-ийн фаундейшн хэрэглэснээс хойш бүр амар гоё амар тийм хөнгөн мэдрэмжтэй. Тэгээд дотор нь бас ямар бүтээгдэхүүн найрлага орц найрлага нь юу байгааг мэдчихэж байгаа болохоор санаа зовлохгүй тэгээд энэ болохоор бүр ингээд арьсны цаана нэвтэрж ороод тэмгүүдээ одоо ингээд хөшрөлттэй процесс явагдаж штеп тий тэрийг яаж өгдөг одоо ингээд цаашаа төгжөж удаашруулж өгдөг тийм үйлчлэгтэй тийм фаундейшн байгаа. Ер нь бол залуугаас аль арьсаа амар сайн ашиглаа тий арчлаад
тэгээд явъя гэсэн тийм зорилготойгоо өмнөд толдгоо гоо сайхны салбарт ажиллаж байгаа үлээ гэдгийг бодоод тэгээд санд дэж болохоор ер нь бол 30-аас дээш насны хүмүүс санал болгохдээ бас жоохон үнийн хувьд бол жоохон үнэтэй. Гэхдээ хэрэглээд үзээ амар гоё таалагдаад байгаа болохоор энэ фаундейшн дэмжлэгтэй хэрэгтэй байгаа. За тэгээд аялал бол бүр үнээр гоё байна. Одоо өнөөдөр хоёр дахь өдөр нь тэгэхээр уулын удаан байсан бол ажилласаа яг 7 өдрийн төлөө авцсан. Очоод ажилтаа орно. Тэгээд одооноос ер нь аялал мөнгөө зарцуулаад биш тийшээ зөндөө аялна гэж бодож байгаа. Би нэрээ ийм сормоос хэлгэсэн болохоор нүдээ нээх бодох шаардлагагүй. Дараа нь болохоор ийм хөөдөр өдөө манай энэ ресорт бүр амар гоё ресорт бүр үнхээр таалагдчихж байгаа. Буруун бий гэдэг бид нар болохоор зургуулаа яг аялж байгаа. За энэ болохоор сейдинг паудер нарийнхан шүхэнхтэй амар гоё арсик бас гэлцүүлж харагдуулдаг. Би нэр хүмүүстэй ингэж бодсоо манай солонгос хүмүүс ч юм Таиланд руу аялал явах гэж байсан ч яагаад би ер нь жоохон юм тод нөгөө амар тийм гоёл чимэлтэй юм дуртай гэсэн чи өө би чиний яах өмгийг мэдчихэж байгаа энэ юм уу нөгөөтэй хийх юм гэж бодож ирсэн гэ намайг бүр амар мэддэг болчихсон гэсэн хөөрхөө тэгээ нөгөө яг энэ бодол болохоор ягаан өнгөн дээрээс авахгүй тэгэхээр би өө би баяр ингэж ягаан өнгөтэй Монгол бодод байгаа шалтгаан үүдээд яна жоохон өөр үг яа гэсэн чинь хүүхэн доор нэг гоё цэнгэрүүнг оруулаад тэгээд ингэж хийсэн. Бүр энэ нудалтыг хийхэд 2 цаг болдог. Тэд нар бүр яг аамаа гоё ингэж тэгээд энэ хүмүүс ингэ сар гараа яг миний энэ өөр хүмүүс ямар ч нудалтыг нэг хийгээгүй. За энэ болохоор юм диори бас хатар өглөөч би бүр миний нүд бодлондоо хамгийн чухал одоо яг 3 юм аад яг үйл би хатар өглөөч Тэгээд уруул хүрээлэгч тэгээд нарны тас бурыг бол заавал авч явна. Хайлайтер бас баян хэрэглэхээр арьс ингээд гоё клоп болоод нөгөө гоё харагддаг. Миний нүүр бодолд нэг удахгүй дөө гэсэл бодчихдээ. Тэгээд ялангуяа самуус хэлэх юм болохоор бүр амар амгараа. Тэр болохоор юм бас тийм байна. Оот гэрэл юу гэж авчраагүй юм хээ. Хайл жоохон. Ингээ. Банкангод очихороо яг гоё. Гарч ороод клаб дээр л орж үзнэхээ. Одоо л бид нэг гоё. Тайва. Гэртээ тэгэл. Өнөөдөр бас нэрээ гоё юм гэвэл нөгөө хай массаж юм. Өдөр болгоны үр нь бол энэ дахтаа орё гэж бодож байгаа. Хай массаж жаамаар алтартай шүү дээ. Өмнө нь тэгээд үр нь бол нэг австралиан 20 доллартай байлээ. Цагийг өнөөдөр бас орно. Тэгээд та нар манай блогтойгоо хамтдаа байцгаагаараа. За би болохоор ингэе. Энэ нөгөө бор мөдөө бас индиори харандаагаа тэрүүг бол зүгээр юм зэр эсхийн контр майгаар яхан юм гэж бас нэг дөрөв бар цагаан бар дарга нэг чахнаа тэгээ бодлоо маань юм байна л ингээд болчлоо та хамгийн сүүлд юм уруул хүрэлцээр энэ болохоор бас теорийн 593 гэсэн уруул хүрэлцээлээд уруулын бодлого болохоор би өнөөдөр юм 100 гэсэн нүүд бас теорийн уруул хүрэлцээр оруулаа бодъё. Энэ болохоор май 24 цаг үеийн уруул хүн дээр тийм Я тэгээ хип хоолоор төрн. Яг юм ди. Яа түрүү? Арен кап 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 бид нүүх.
За ингээд бүлэмжлээ.